Үр минь, сайн уу? Чиний минь байгаа газарт дулаахан, жаргалтай байгаа гэж итгэж. Ээж нь чамдаа хэрэг болвол яг одоо ч яваад очиход бэлэн байгаа шүү. Тэнгэр газар хоёрыг холбох гүүр нь болох гээд тэнд чиний минь хэрэг тун их болжээ л. Хүү минь, чи ээжийнхээ зүүдэнд хамгаалнаа таныгаа гэж орж ирж байх юм. Өргөстөө цэцгээр дүүрэн энэ орчлонд өнгө гэрэл, баяр баясгал авчирсан юм шүү дээ, ээждээ. Булбарай гар бумгар хацрыг нь, бяцхан биендээ баймгүй ухааныг нь, бусдыг хайрлах нинжин сэтгэлийг нь бодохоор Бурхны төгс бүтээл байжээ энэ үр. Үр минь, үндэс минь, хайр минь, амь минь, ээж нь чамайгаа том болжээ гэж эрхлүүлж тэврэхийг хойш нь тавьчихсан байж. Уйлж гоморхож илүү чи минь ээжээсээ нэгсэн удаагүй. Ухаан байвал нас багаддаггүй гэдгийг ээждээ чи минь ойлгуулж байж. Ээжигээ харуултаж хүлээсэн элгийг чинь дэвтээж амжсангүй. Эрхэл болно гээд хүлээсэн итгэлээр дүүрэн нулимсыг нь арчиж чадсангүй. Үр минь, үндэс минь, ээжигээ уучлаарай. Амьтны үр аав ээждээ эрхэлж байхад адилхандаа миний үр гомдож л суусан байх. Холын хол хорвоо голоод явсан үр минь, хүүн холбоо бидний дундаас хэзээ ч тасрахгүй юм шүү, үр минь. Ээж нь чамдаа хэлэх үг зөндөө байна. Эвхэн эвхэн сэтгэлдээ хураасаар хадгалсаар л байгаа. Эргээд ээждээ мэндлэх юм бол энэ бие мянга үржүүлээ чамайгаа хамгаалах болно. Болдогсон бол чинийхээ оронд явахсан. Бяцхан зүрхний чинь мөрөөдлийг биелүүлж өгөх юмсан. Гэхдээ ээжээ гэж чамаараа дуудулсан. Эрдэнэ шиг хүүгээр хайрлуулсан би. Болохгүй болоод л буцсан байх чи минь. Бодол дотор минь амьдарсаар байгаа шүү, үр минь.